Монгол улсын төрийн шагналтаас соёлын гавьяат зүтгэлтэн сэндийн дорж готов. Модон өвгөн богногүллэг. Эгч минь настай болж дээ. Цагийн саалтаар арахчгүй юм. Би хин зөөгөн болцоход байхад. Эгчигийн дурсах болсон шалтгаан гэвэл түүний манд би гинт муудаад намайг ирж уулз гэсэн цахилгаан иржээ. Хөөх юм яага юм бол би ажаагаан ойрын үед огтод урсан санаж байсангүй. Ерөнхийдөө таг мартажээ. Дээ. Миний энэ тэнэг толгой юу? Үхрийн ивэр шиг хуйлахна байж ганц эгчигээ мартаад хар амиа бодоод л ин шүүд. Эхнэр хүүхэд хувцас хунар мөнгө төгрөг амттай ахиухан хоолунд айгуутуул алдар нэр энэ бүгдийгээ чамлаад л шогшоод байдаг. Гэтэл ганц эгчигээ нэг мэдхнээ мартчихсан байна. Ажаа минь насаар амалдахсан хүн. Тэр маань ямар шуухан блэ? Эгчигээ би үргэлж цаашлуулж тохуу хийдгсэн. Надад гомдно гэж байхгүй. Инээж л суун. Тохуу хийдэг юмны нэг нь сүнсний тухай байлаа. Сүнс байдаг гэдэгт ажаа итгээд байх шиг санагддаг юм. Хоосон сүнсэнд эгчийг итгээд байх шиг царайлахаар миний гүжүү хөдлөөд заавал цаана нь гармаар хорхойсон. Сүүлийн удаа уулзахдаа бид хоёр мөн л маргаад салсан да. Сүнс байдаг гэж надтай ихч маргаагүй л. Гэхдээ л сүнс байхгүй тухай шинжлэх ухааны үндстэйгээр яаж ч нотолсон эгчийн царай нэг л үнэмшээгүй янзтай. Тэгсэн мөртлөө миний өмнө хуурамч нүур гаргаж чадахгүй дэмийл инээж байсан юм. Тэгэхээр нь миний аазгаа хөдөлж сүүлдээ би уурлаа. Намайг уурлахаар ихч тас хөхрөөд уурлахнуудаа монд чинь. За сүнс гэж байхгүй. Өдий олон жил болж байж ганц уулзахтаа байтлаа хэрэлдэх нөө. Хоёулаа өөр юм ярья гэсэн юм. Надад өөр юм ярмааргүй. Ганцхан сүнсний талаар л дүүцэлдмээр байж үлээ. Сүнс байхгүй гэж төрсөн дүүгэн хэлээд байхад яагаад итгэдэггүй юм? Эсвэл намайг ганц ирэхэд зориуд зовоох гээд байна уу? Гэж хүртэл би тэгэхэд бодсон санагдана. Үнэхээр миний дотор эгдүүцэлдэн өвдөд байсан юм чинь. Ганц төрсөндөө сүнс байхгүйг ойлгуулж чадахгүй болохоор би шашинд хордсон бусдыг яаж гэгээрүүлэх болж байна. Тэгээд бас зохиолч гээд байгаа шүү. Надад ичгэвтер байлаа. Игч маань шашинд автсан хүн биш. Нэлэх балчир байхад нэг гайтай эмгэн л сүнс байдаг гэд хэлчихсэн юм. Тэр чавганцын үгийг би нэцааж насаараа дөнгөсөнгүй. Игч чавганцынхаа үгтэй хамтал өнгөрөх бололтой. Чавганцын үгийг игчээс амьддан салгаж чадаагүй нь мань мэтэд шившигтэй. Тэр эмэгний нэрийг Бумбадай гэдэг байлаа. Манай ээжийг гарахад эхэн төрхөөсөө болоод нас барсан юм гэдэг. Өнчин гоцорсон ээжийг минь тэр Бумбадай авч 3 нас хүртэл нь боожуулж хүн болгоод дараа нь айлд өрчлүүлжээ. Тэгээд ээж Бумбадайгаа хоёр бараг л их хүрэн холбоотой. Бумбадай ганц хүүтэй. Өөр юу ч байсангүй. Хүүгэн сайн лам болгохоор эрдэн зууд суулгасан бөгөөд хүү ласран нь ой ухаанаар цоорч төдөлгүй лам хуургуудын хайрыг хүлээсэн шав болжээ. Бумбадай эмэгний сансан санаа гүйцэж хүүгээ улам сайн лам болоосэй хэмээн залбирч байсан мэдээж. Гэтэл ласран утас ээрч нэгтэг машин руу юм зохиогоод түүгээр лам нарт гярга бүс нэххээс гадна угалцтай гутал гөлөм хийх ерөн л хийгснээ хийдэг болов. Эхлээд түүний ур ухааныг лам нар биширч байснаа сүүлдээ номын ухаан урлалд орчихлоо гэж дургуйцаад 30-аад оны дундуур түүнийг ятгахж байгаад гавж болгосон байна. Ласран гавж болох дургүй байсан юм гэдэг. Гэвч болоод 2-3 жил болтол том толгой шар пёодлууд баригдав. Гавж гэдэг том толгой шар пёодлын хамгийн доод тал их. Өөрөөр хэлбэл гавжаас доош баривчлагдсан хэрэг. Ингээд л эмгэн Бумбадай ганц хүүгээ лам болгосон биш. Амаараа шороо өмгчээ. Ласран мах иддэггүй байсан тул шоронгийн хоол зохилгүй гидсний өвчнөр үхчээ. Хүүгээс нь ийм сураг Бумбадайд төдөлгүй ирсэн байна. Ласран нас барснаас хойш хэдэн жилийн дараа манай эгч мэндэлжээ. Гэтэл нөгөө эмгэн эгчийг хүүгийнхаа сүнс гэд хагтсан сэтгэлийн тал гэгэрч баяртай явах болсон юм гэдэг. Эмгэн хүүгээ зүүдэндээ үзэх юмсан гэж бурханд өглөө өдшгүй мөрөгдөг боловч ер зүүдэлдэггүй байж л дээ. Тэгтэл нэг удаа эмгэн хүүгээ зүүдэлжээ. Зүүн урдаас хүүн тод шар лам дээлэн дээр улаан орхимжон намируулж гэгээ цацруулсаар явган ирж явна гэн.
Бумбадайгай хүүгэн тосохоор өөд өсөн дөхтөл хүүн хажуугаар нь гараад манай гэрийг чиглээд явчихлаа гин. Эмигэн уйлаад л хүү минь надад гомдохоос биш яах билээ хэмээн хамаг бурууг өөртөө тогсоор хойноос нь дагажээ. Ласран хөх аргал дүүрэн хормойлсон байна гин. Тэгээд манай гадаа байсан арагт хормой дүүрэн хөх аргалан асгачаад гэрт оржээ. Бумбадай эмигэн уйлсаар манай дортол ламхуу налга. Харин ээжийн орон дээр хөөхөн эмэгтэй хүүхэд нүцгэн тарвалзан инээж байжээ. Эмигэн зүүдээ хүнд ч хэлсэнгүй. Хүнд ярвал зүүд нь биелэмгүй санагдаж бурхандаа битүүхэн ээжийг жирэмсэн болтугай хэмээн мөргөөдөл байж тээ. Хөөхий нэгэнт өнгөрсөн хүүгийнхаа хойноос ядарсан эмгэн өөр яах ч билээ. Ээжийн биеийг бүдүүрх нү хэмээн сэм ажиглаад л бурхандаа залбираад л байж. Тэгтэл 5-6 сарын дараа ээжийн гэдэс цондоогоод иржээ. Зүүд зөндөө итгэсэн эмгэн хүүгэн эргэж төрлөө гэж баярлахад аргаа барсан сэтгэл нь уярч зовлон шаналгаа нь хөнгөрөх шиг болжээ. Хүүгийнхаа хойд дүрийг 3-4 сарын дараа үзнэ. Зүүдэндээ би хүүгээ тод харж билээ. Хөөхий өрмөн царайн тун цонхгор ядарч зүдэрсэн харагдсан. Аргагүй шүү дээ. Надтай мэдлээгүй. Ганц ч үг солиогүй. Би миний хүү сайн явж ирвүү. Ээж нь одоохон хайлмаг хайлж халгайтай хуушур шар тосонд хайрч өгөө гэхэд тэр минь дуграагүй. Миний хажуугаар муу хар гэрийнхэн хажуугаар гараад явчихсан. Гэхдээ яах вэ? Эргээд ирсэн нь их хов заяа. Эмхтэй л болсон байж магадгүй. Нүдэнд осолдохгүй л эмхтэй хүүхэд харагдсан. Эргээд л ирснээс хойш хүйс сологдох нь яах вэ? Гэж бумбадайгай боддог байснаа хожим хойно амаан өмөлзүүлэн хоолой цахирдуулан хуучлахад нүд халтардагсан. Долгор сүрэн ажаа надаас 3 ихч болохоор бид хоёр тоглож өссөн хоёр. Бид хоёртой тоглох өөр хүүхэд байсангүй. Долгор сүрэн ихчийг гарснаас хойш бумбадай эмэг манай хаяанаас салаагүй юм санаж. Долгор сүрэн ихчийг бумбадай чавганцаг ганц эрхлүүлж өгсөн дөө. Ээж аав хоёр охиноо гэртээ авах гэвэл эмэгэн айлгаж уйлдаг байсан юм гинлээ. Аав ээж хоёр охиныхоо зан аашийг эвдэрлээ гэж сэтгэл зовох боловч бумбадай чавганцыг өрөвдөн. Анхны охиноо дэрэгдээ байлгах гэдэг нь аав ээжийн хэр байлгүй яах вэ? Гэвч ганц үрээсээ салсан бумбадайг яах вүлээ? Долгор сүрэн ихч бумбадай эмэгний голт зүрх болсон авэ. Ихчийг хүнээс өмөрөөд хэр халдаахгүй. Ээж аав хоёр ч бумбадайгон дэргэд ихчэд гон байхгүй. Ихчийг эрхэлж бүр дэндсэн цагт нь ээж хаяа зэмлэх гэх боловч ихч бумбадайг байх руу зүхтаачдаг байжээ. Ээж ихчийн хойноос илтээдэл гүйцэлгүй бумбадайгон үүдэн түрэхэд бумбадайгаа гэрээсээ хөөй чи хүүхэд зоддог яасан айхтар юм бэ хэмээн таягаан далаасаар гарч ирдэг. Тэгэхээр ээж яаж чадалгүй эмэгний хормойг тэрч авсан охиноо хорсолтой хэлэн хараад за гайгүй чи манад нэг орох байлгүй гэдэг буцдаг байсан юм гэсэн. Бумбадайгаа сүүлд ярьж хөхөрдөгсөн. Нэг удаа эмэгэн гэртээ сууж байтал долоосрын ихч чарлан эсгийн үүд дааж ядан сөхөд орж ирж гин. Хойноос нь ээжийн цагаан гар тохоогон хүртэл гэрт орж ирээд буцаж байсан эмгэн. Бумбадайгаа ээжийн хамаг ажлыг заана. Хүмүүс ээжийг бумбадай эмэгний хүчинд ажилсаг болсон хүн гэлцдэг байв. Хожим нь би гараад долгорсрон ихчиж бумбадайгаа хүн болсон байна. Дөнгөж мэдээ орж байх цагийн нэгэн явдал миний санаанаас гардаггүй юм. Ээжид гэрийн ажлаа хийхэд нь би саад болоод байсан хэрэг байх та. Намайг бумбагинд бумбадайгааг бид тэгж нэрлдэг байв. Очоод долгор сүрэн ихч тэр хоёр юу хийж байгааг үзчихээд ир гэж билээ. Би тэдний дортол тулга тоогоо онхолдоод ойцсон. Гэрээр нь дүүрэн үнс пөргөж зүүн талаар нь сүү нилээж байв. Бумба ихчийг зэмлэж байгаа санаатай юм уу да? Ийм шүү юм байж тулга тоогоо өшөглөн гинэхөө гэж байснаа намайг харснаа муу хоохонтой чи. Тэгээд битгий хов зөөгөөд байгаарэ гэж сануулад нилээсэн сүнд хуруугаан дүрж тухандаа хөргөв. Голомтыг нь өшгөлсөн ихч эмэгний орон дээр гэдргээ хараад хөвтчихсэн. Тоогчгүй хөлөө гоцгнуулан эрхэлж байсан санагдана. Бумба долгорсрон ихчийг үргэцсэн хүүгийнхаа сүнсийг гэж эрхлүүлэхэд манай нутагт тоодог хүн байсангүй. Тэгвэл тэгжил байг гэсэн бололтой. Харин нилээд хожим үүнд дургүй нэг хүн гарч ирсэн ажээ. Тэр нь бумбадай эмэгний ойрын садан Санжид гэгч малын багамч байв. Санжид мал эмнэлгийн сургууль төгсөж өөр суманд ажиллаж байгаад манай нутагт ирсэн юм. Алтан соёотой саарл даавуу дээлтэй
Улаан хүрэн хромон гуталтай, халимагтай, нудраггүй ийм нэгэн залуухан ир байлаа. Би тэр Санжидын бараанараа айж, бяцхан зүрх минь эвгүй цоглоно. Тэр манайд ирэхдээ олигтой зантай ёор байгаагүй. Одоо бодоход түүнийг мал эмнэж байхыг би хараагүй юм байна. Ирэх болгондоо л аавыг загнана. Аав түүнд юу ч хэлж зүрхлэхгүй. Доошоо хараад л толгоогоо илж суун. Аавыг шүүхэд өгнө гэж загнахад миний зүрх хагартлаа бүлгэлж. Манайхын Санжидын хүрхгүй газар нүгэд явчихж болдоггүй юм байх та гэж бодогддогсон. Аав ээж хоёртой Санжид үеийнгийн байсан баг. Санжидаас авах юм надад хүрэн ширэн цүнх хортой улаан харан даал байлаа. Санжид манад байсгийгээд л ирдэг болохоор би ахыхаа хажуугаар цүнхийг нь дууралгаад хийчихэж болохыг дүү гэж симажиглана. Тэгээд бумбаагаас цүнхий чихмар хуучин муусан хэрэггүй готлын төрүү байна уу? Би ээжээр Санжид даргын цүнх шиг цүнх хийлгэмээр байна гэж сураглаж байсан ч удаатай. Санжид айлын хотонд хүмүүс цуглуулад таниулга хийж байхдаа толгоогоо сэгсрэн урт халимгаа нүүрлүгэн унжуулснаа огцом гидэр гисэчхэд нүүрлөө нь унжиж байсан урт ус цөм хуучин байрандаа эвтэй наргагүй цуглардагсан. Энэ нь түүнд таалагддаг бололтой дахиад л толгоогоо сэгсчин халимгаа духруугаа унжуулна. Санжид хэдий амарч манай голын ирчүүдийг бодвол шохорох юмтай. Заримдаа надад ийм дарга болгосон гэдэг хүсэл төрдөг байв. Санжидын юу ярьж байсныг би сандаггүй юм. Гагцхүү дэлхий дахны талынхны албан журам, оногдол, мах, ноос, сүү гэх мэт хэсэг бусаг содон үг надад үлдсэн байна. Бомбодай аймгийн Санжидыг дөө минь хөө минь гэдэг сүйд болно. Санжид бомбодайгоонд орчихсон хайлмаг идээд сууж байсныг тод санаж байна. Бомбаагийнхаа бурхангүй утаа болсон ганцхан модон өвгөнтэй. Модон өвгөндөө л бомбаа мөргөөд байдгсан. Үдэш бомбаагийн дорход зулын гэрэлд гагцхүү модон өвгний нүүр гилээж харагдана. Үдэш би тэднийд байхдаа айх тул тэгс гээдэл аав ээжихэд иргэд очимоор болно. Аимшигтай харанхуй өмгөр харгэрт бомбодай жаванцын дэргэд ихчигийн орхих дургүй. Гэвчэд олгорсрон игч надтай хамт гэртээ харахгүй. Сүүмэлдсэн зулын гэрэлд модон өвгөн нэг харахад инээмсэглэж, нэг харахад уйлж байх шиг надад үзэгдэнэ. Би игчтэйгийн тогломоор байвч зулын цурвалзан мандах гэрэлд бүрэнхий гэрийн доторх амлан сүйтэлцэж балчирхан надад айдастрүүлнэ. Энэ гэр ерөөс ховхоосон агаад гагцхүү зулын гэрэлд модон өвгөн нэг бол инээж, нэг бол уйлж харагдана. Ийм гэрээс игч минь харихгүй байгаа нь модон өвгнөөс болоод байх шиг бодогддогсон. Хайлгмныхаа шар тосыг бомбаа ялган авч зулын гүсэнд хийхэд Санжид наад шар тосоо зул хийж дими шатааж байхын оронд өөрөө л хүртчихэж байхгүй яасан юм гэхэд бомбаа чам шиг хүнтэй ярих яраа надад байхгүй гэд эрхивчин зөкстэй зуланд гүстэй шар тосноосоо цутгав. Санжид доогдонгүй нээж эрхивчин цогц шар тос чинь бурханд огт хэрэггүй. Харин та өөрөө түүнийгээ өмгчхэж байвал тамир тэгэхэд чинь хэрэг болно. Бурхан гэж байхгүй юм чинь зуул өргөд яах юм. Гэхэд бомба залбираад дугай чи өөрөө чи яах вэ? Намайг нүгэлд бүү унаг гэж гойв. Санжид дэмэл хөхөрж байсан санагдана. Асар удалгүй Санжид малын эмчэн болоод намын үрийн дарга боллоо. Нэг өдөр Санжид дарга долгорсрын ихчийг сургуульд хөөж ирв. Аав ээж хоёр ихчийг ядмаг дорой, эрх танхим 2-3 жил өнжөөд дүүтэй нь ханиндан сургуульд оруулъя гэж хэлээд зэмлүүлв. Санжид ихчийг заавал авч явна. Мориунаг нь бэлд гэж загналаа. Аав юу ч хэлж чадхаа болж ээж уйлв. Би ч өстой айж Санжид даргыг бараг л үхээсэ гэж бодсон байх. Санжид манайханд ирэхээр бомбагинд заавал ордог юм. Долгорсрын ихч эмэгний гэрийн ард уйлаад суулаа. Би түүнийг өрөвдөж дэрэгдэн очлоо. Гэрт бомба Санжид хоёрын яриа бидэнд сонсогдож байв. Бомба Санжид минь ээ. Чи охиныг өнөө жилдээ сургуулаас наргал. Би санаж өгөх бах. Гэхэд Санжид хүний хүүхдийг та санаж өгөхдөө яадаг юм гэв. Үгүй ээ. Энэ муу охин чинь ласран ахын чинь сүнс байгаа юм. Тэгэхээр би чинь саналгүй яах вэ? Тэ юу? Та ч одоо юу ярина вэ? Нээрэн шүү. Энэ охин миний хүү биеэрээ байгаа юм. Би зүүдэлсэн. Тэгээд тэр ёсоор л бүгд болсон. Энэ охин төрөөгүй бол би өдөөд үхсэн. Та битгий зөнөглөөд бай. Би нам улсын чухал ажил залгуулж явна. Түүнд бүү саад хий. Юуны чинь сүнс. Одооны хүүхдүүд түүнийг мэдэх ёсгүй. Санжид минь чамдаа гэж хэлэхэд ах чинь яг юм уу? Энэ охин надад хичнээн хайртай гэж чи санана.
Хөгшин миний элгийг дэвтээж байгаа ганц амьтан. Заримдаа бүр хачин ям ярьж сэтгэл сэрхийлэхийг яана. Нэг удаа Бумба миний ундаг халиун үрээ хайцсан юм бэ гэж асуулаа. Санжид чи санаж байгаа үсттэй? Талигаач та хоёрын ундаг байсан халиун үрийг тэр халиун үрийг долгуур сүрэнгэ гарахаас айл өмнө агтанд өгчөөгүй юу? Энэ охин өөрийгөө бас ласран ахын сүнс гэх үү? Тэгэхээр барах уу? Би хэлсэн юм чинь хэмээн Бумба урамтай дуугарч байсан санагдана. Тэгтэл гэрт бөөн дуу чимээ гарлаа. Би гүгээд ортол Санжид дараага Бумба дайгуун модон өвөгнийг галт хийчихжээ. Бумба орилоод л тулахтай гал руу дайраад байна. Санжид эмэгний хоёр гарыг барьчихсан. Танаар хооч үеийг хордуулахгүй. Сүнс чинь ингээд конец фильм хэмээн барьхирч байв. Шар тосонд нэвтсэн модон өвгөн гал дотор уйөөдчихсэн инээжч байх шиг, уйлжиж байх шиг байснаа удалгүй час улаан дүл болон хаяа шат батхийн шатхад гэрээр дүүрэн сайхан үнэр ханхалж үлээ. Бумба бурхнаа шатад дуусмагц ийм юм үздэг би яасан нүгэлтэй толгой вэ? Хэмээн сүхрөөд суучхав. Санжид даргын царай цагаан давуу шиг цайчихсан. Цээж аимшигтай оволзон уйхалснаа намайг чи энэ гэрте битгий орж бай гэж зандрав. Би ухаангүй гэж гартал Санжид дараага ханц үе шамалчихсан миний хойноос гарч ирдэг юм байна. Би чи гэрлүүгээ шавхтчихлаа. Тэр намайг хөөсөнгүй. Уяа руу гүүхэрэн очиод морныхон цулбуурыг тайлж чадахгүй хэсэг мөнгөнснаа хутгаан гаргаж тас огтлоод мориндоо мордож галзуу согтуухан айтай хурдлав. Тэр намар эгч маань сургууль зууж Бумбадай аймгийн нас нөхчлөө. Түүнийг аав ээж хоёр өргөсөн юм блэ. Нэг орой эмэгнийд хүмүүс ирсэн. Намайг тэднийд оруулаагүй. Дараа нь тэдний тоонх дугар шиг болсон. Тэгтэл гол нь тасарч байжтэй. Цагаан сараар долгосрон эгч маань гэртээ шинэлхээр ирэв. Эгч маань дулаацаж, унд хоол идэж уугаад надтай хамт гадаа гарлаа. Эгч өвлж өнөхөө хадыг хараад инээж байсан. Өөрөө уудал надад нэг яотон өглөө. Би эгчтэйгээ юу ярихаа мэдсэнгүй шууд л Бумба бурхан болчихсон гэлээ. Эгч толгой дохиод Бумбагийн гэрийн буурин дээр очиж юм ирж гарлаа. Юу ирж байгааг нь би таах санаатай шаазангийн жижиг хаархаа олоод өгвөл хэрэггүй гин. Эгч Бумбагийн тулга тулж байсан газрын үнсийг хөдөлгөж юм хайв. Галд юу ч үгүй шатсан модон бурхныг ирж байгаа юм шугаа гэж бодоход чи Бумбаг зүүдэлсэн үү гин. Үгүй гэвэлэгч би саяхан зүүдэлсэн. Тэгснэ хэсэг чимээгүй болоод миний дүү ажаагаа сургуульд явчихлаар ээжийн гисийг том болох нь үгүй юу хараад л байгаарэ гэж билээ. Эгчээс цахилгаан аваад ийм юм бодогдлоо. Эгч минь сүнс би гэж одоо хүртэл бодох гээд байдаг нь хэвээрээ. Хичнээн хилээд ятгаад царай нэг л янзтай байдаг. Энэ царайг нь харахаар миний гидэн хөдөлж уур хүрэх гээд байдаг бөгөөд Санжид даргын модон өвгөн шатаасан санаанд ороод ирдэг юм.